За, тэгвэл bien бол 26 дахь үг байна. HSK 3-ын. Өөрчлөгдөх, хувирах, өөрчлөгдөх, болох энэ гэсэн үг байна. За, 天气变了. Цаг агаар өөрчлөгдлөө. Цаг агаар өөрчлөгдсөн тул 需要多穿衣服需要 шаардлагатай, 多穿 их өмснөө, 衣服 хувцаа зузаалах шаардлагатай шүү гэнэ. 搬家后 гэрээ нүүлгэснийхаа дараа 他的生活 түүний амьдрал нь 比较变了很多 харьцангуй маш их өөрчлөгдсөн гэнэ. 弟弟变了很多 эрэгтэй дүү маш их өөрчлөгдсөн. 比以前 өмнөхөөсөө 高了 өндөр болсон гэнэ. 阿姨说北方的秋天变得很快. Эгч хэлэхдээ хойд зүгийн 秋天变得 хойд зүгийн ямар юм бэлэн чинь намрын улирал. Намрын улирал нь 变得 хувирч өөрчлөгдөхдөө 很快 маш хурдан байна гэнэ. За, намар гэдгийг болохоор хэдүүлээ ингэж цаана уртлынх нь мод гэдэг ханз, тийм ээ, түлхүүр ханз. Тэгээ артаа галтай буюу намар чинь нэг юм гал шиг улаан шар өнгөтэй болдог, тийм ээ. Тэгэхээр тэрүүгээр нь 秋天 гэдэг тогтоогоор. 春天、秋天、冬天、夏天 гэдэг, тийм ээ. 必须努力 заавалчгүй 努力 хичээх хэрэгтэй шүү. Тэгжиж сая нэгэн нэн чаднаа. 让生活 амьдралаа 变得更好 амьдралаа илүү сайхан болгож өөрчилж чаднаа гэнэ. За, даалгавар нь 变.